Улсын хурлын дараах эрхэм гүшүүдээ, Монгол Улсын засгийн газар 2023 оны 6-р сарын 23-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн хуулийн давхардал, хийдэл, зөрчлийг арилгах зорилгоор боловсруулсан үндэсний их баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэл зэхэсэх асуудлыг төрийн байгуулалтын мангаараа 2023 оны 6-р сарын 28-ны өдрийн хурлаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч дээр хуулийн төслүүдэд аймгийн баяр наадмын дэгшөөд 256 улсын баяр наадамд амжилт гаргасан бүхэд олох цолыг тодорхой болгох. Наадам төрүүлж, үзүүрлэж, шүгүүрсэн бүхчүүдийн эренбийг Монголын үндэсний бүхий холбооны дүрмээр зохицуулах. Аймгийн баяр наадамд үзүүрлсэн шүгүүрсэн бүхөөс допингийн шинжилгээ авах. Мөн хариуцлагын механизмыг улсын баяр наадамтай адилхан авч үзэх. Үндэсний их баяр наадмын тухай нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хууль хоорондын зөрчлийг арилгах. Хуулийг нэг мөр хэрэглэх эрхцэн орчныг бий болгох зэрэг зохицуултыг тусгаж, хууль тогтоомжийн тухай хуулийн 24-р зүйлийн 24-ийн 2-р хэсгийг үндэслэн хуулийн давхардал, хийдэл, зөрчлийг арилгах зорилгоор хуулийн төслүүдийг боловсруулсан байна. Дээр хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын их хурлын Депарламент цэгийн захим системд байрлуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүдээс асуулт санал гараагүй бөгөөд үндэсний их баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх уу 72.7% нь үзэл баримтлалын хураанд хэлцэхийг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ хуулийн давхардал, хийдэл, зөрчлийг арилгах зорилгоор боловсруулсан үндэсний баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэл зэхэсэх талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхааралтай зөвлөлд баярлалаа.